Улсын их хурал тэр тусмаа эдийн засгийн банкны хор аливаа асуудал одоо шийдвэр гаргахдаа тухайн асуудлаар хандж байгаа байр суурь, зарчмын байр суурь бол нэг л зарчимтай байх хэрэгтэй байна гэдэг саналыг өчигдөр эдийн засгийн банкны хорон дээр ярьсан. Эдийн засгийн банкны хорооны байр суурь асуудал дээр субъектээс хамаарат их өөр болоод байна. 2-3 сарын өмнө Төв банкны тухай хуульд өөрчлөлт оруулад Төв банкны мөнгөний бодлогын зөвлөлийн үүрэг хариуцлагыг бид нар ярихдаа өнгөрсөн 12-16 онд Төв банк улсын их хурлтаага нийлээд улс төрийн хараат байдалд ороод маш буруу шийдвэрүүдийг гаргасан гэж ярьж ярьчаад өнөөдөр яг эсрэгээрээ улсын хурлынхаа даргын зөвлөхийг бүр мөнгөний бодлогын зөвлөлд нь оруулна гэдээ оруулж ирж байгаа нь зарчмын хувьд энэ чинь буруу. Ийм саналыг хэлсэн харамсалтай нь эдийн засгийн банкны хорон дээр дэмжигдээгүй. Ер нь бол анх тэр мөнгөний бодлогын зөвлөл гэдэг чинь хаанаас томилогдож яах, ямар үүрэг функцтэй байгууллага байх ёстой юм гэдгийг бол тэр хууль хэлсэж байх үед маш сайн ярьсан шүү дээ. Ардаа судалгаа хийдэг судалгааны институцүүдтэй тийм мэрэгчлийн хүмүүс бол орхон зөв, мөн салбараа бас мэддэг ийм хүмүүс бас тэнд байх ёстой гэдэг байр суурьнаас асуудал хандчихсан. Тэгээ одоо бол жинхэнэ одоо их хурлын даргаын зөвлөх очоод мөнгөний бодлого тодорхойлох гэж суух юм байна. Удахгүй гишүүдийн зөвлөх очоод одоо суух ийм зам чинь нэгдэх гэж шүү. Тэгэхээр энэ асуудалтай зарчмын байр суурийг хадгалаарай л гэж дан бочор дарагт хэлгэсэн. Ийм өөр өөр байр суурь гараад байгаагийн жишээ сая дүнгийн тэр ипотекийн зээл дээр яригдж байна. Зал жаргал ерөнхийлөгчийн хувьд бол үн тогтворжуулах хөтөлбөрийг хэрэгжүүлсэн хамгийн буруу, ялангуяа ипотекийн зээлийн их үсрэг Төв банкнаас гаргасан буруу гэдэг тийм юмнуудыг их ярьжсэн. Тухайн үедээ бол арилжааны банкуд дээр байгаа багцыг ирээдүйн тэтгүрийн сангийн их үсрэг болгоод тэн дээрс багцаа үндэслэжгаад бонд гаргаад эргэлтэнд оруулъя гэдэг ийм хууль орж ирсэн байсныг батлагдаад явж ирснийг 16 оны төсвийн тодтгол хийхдээ хүчингүй олгосон шүү дээ бид нар. Тэр жилийн өмнө ярьснаа өнөөдөр та засгийн газар төвнө хариуцулдаг нь ерөнхийдөө буруу юм байна гэд яриа сууж байгаа чинь нөгөө асуудал тандж байгаа зарчим чинь их гомдтой байна шүү гэдгийг хэлгэсэн. За тэгээд ер нь бол өчигдөр дөрвөн нэр төвшөлтийн тухай ярьсан л да эдийн засгийн банкны орон дээр. Би тэгээд тэр нэг Монгол Ардын намын бүлэг дээр дэмжигдээгүй, тэгээд эдийн засгийн банкны орон дээр бас дэмжигдээгүй нэг нэр төвшөлтийн тухай ярих гэсэн. Тэр инх чаргал гээд энэ Монгол банкны салбарт Монгол улсын одоо улсын банкны ерөнхий хороо байх үеэс эхлээд ажилласан нэг эмэгтэйгийн нэр яригадаад тэгээд дэмжигдэхгүй хэлээ л дээ. За би энэ хүнтэй бол одоо 20 гаруй жил хамт ажилласан. Үнэхээр энэ Монгол улсын банкны системийг хоёр тогтолцоотой, хоёр шаталтай банкны энэ тогтолцоо руу ороход эсвэл гал тогоонд нь хар ажлыг хийсэн хүн энэ хүн шүү. Үнэ танаа намын хүн. Танаа намд бол энэ банкны салбарт үнэхээр мэрэгсэн хүн бол энэ хүн байгаа. Тэгээ энэ хүнийг ажил мэрэгчлээ үед Монголын бодлогын зөвлөлт тэнцэхгүй байх гэж дүгнээд байгаа бол үнэхээр шударга сандж ийн л гэж би бодож байгаа. Тэр мөнгөний бодлогын зөвлөлийн чинь үтхий, тэр мөнгөний бодлогын чинь газрыг энэ хүн толгойлоод ажиллаж байгаа хүн шүү дээ. Тэгээ яагаад энэ эмэгтэйчүүдэд мэрэгчлээ ажил хэрэг чинь хүнд эдийн засгийн банкны хороо ийм шударга сандаад байгаа юм бэ гэдгийг хэлэх гээ. Баярлалаа.